Сүүлийн 2 жилийн хугацаанд нүүрсний экспорт цар тахалтай холбоотойгоор сарсан. Тэгвэл өнөөдөр нүүрсний экспортын нөхцөл байдал сайжирч эхэлжээ. Тодорхойлбол 5 бомтоор нүүрс экспортод гарч цар тахлын өмнөх үе шиг экспорт хэвийн байдал чилчгэд ойрхон болжээ. Монгол улс 2022 онд 42 сая тонн нүүрсийг экспортлно гэж томоохон зорилтыг тавьсан. Гэвч цар тахалтай холбоотойгоор галийн асуудал үүсэж, өнөөдөр 2022 онд 20 сая тонн нүүрсийг гаргана гэж тооцоолоод байна. За тэгвэл өнөөдөр нүүрсний экспортын нөхцөл байдал сайжирч эхэлжээ. Тодорхойлбол 5 бомтоор нүүрс экспортод гарч цар тахлын өмнөх үе шиг экспорт хэвийн байдал чилчгэд ойрхон болжээ. Цар тахалтай холбоотойгоор манай ашиг матмлын экспортын асуудал бол хэлийн бомд одоо хаагдчих тээ. Тодорхойгүй байдалд орсноос болвол ингээд сүүлийн хэдэн жил бол нэлээд саарсан байгаа. За одоогийн байдлаар бол Монгол Улсын засгийн газар, за гаалийн байгууллага холбогдох бусад одоо төрийн байгууллагуудын одоо олон удаагийн ажлын хэсэг байгуулж, ирчүүлж одоо ирчтэй энэ асуудлыг хөдөлгөж ярьж байгаа хэмжээнд одоо нүүрсний экспортын асуудал буцаад сэргэх төлөв байдалд орсон байна. За одоогийн байдлаар та бүхэн мэдж байгаа гашин спортын бонд, чие өнгийн бонд, за ховдын булган бонд, за мөн сайн шанд гайлын газрын хамгийн бонд зэрэг одоо бондуудаар бол нүүрсний экспортууд одоо сэрэг төлөвтэй явж байгаа. За яг хуучин одоо эд үедээ бол 40 сая тонн нүүрс, 37-8 орчим сая тонн нүүрс жилдээ экспортлогс тэр тоондоо хүрээгүй ч гэсэн. За энэ нас юу цаг ирэх тусам байдал нөхцөл сайжирч одоо нүүрсний экспорт бол гарч байгаа гэсэн. Тухайлбал нүүрсний зах зээлийн томоохон тоглогчд болох Energy Resources компани өнөөдөр төлөвлөсөн хэмжээнд нүүрсээ гаргана гэж тооцож байна. Мөн Эрдэнэ Саван Толгой компани онгорсноос хойш 6 сая тонн нүүрсийг экспортлсон байна. За энэ ирчээрээ ажилбал онд уусгахад төлөвлөгөөгөө 12% давуулан биелүүлэх боломжтой гэж мэдээллээ. Гашин сухалтын бомдор нэг 650 орчим машин өдөртөө гарч байна. Тэрэн дэхтэр бол ер нь бол цар тахлын өмнөх үедээгээ ер нь дөхөж очиж байна гэсэн үг. Тэр бол бидний хувьд бол жишээлбэл энэ 22 оны 2 дугаар хагасны ойролцоогоор 2.5 сая тонн баяжуулсан нүүрс экспортлох төлөвлөгөөтэй байгаа. Эндээч бас хүрэх боломж бол харагдчихээн. Гэхдээ энэ бол одоо жилийнхэн дөнгөөр ингээд дундчлаад үзэх юм бол ерөнхийдөө яг цар тахлын өмнөх үедээ хийжсэн хэмжээнд үүшээ төгөж очиж чинь гэсэн. Тэгэхээр бол яг хамгийн хэцүү хүнд үе одоо манай нүүрсний салбар даваад гачлаа гэж найдаж байна. Тэгээ энийг дагаад экспортын орлого нэмэлт нь экспортын орлого нэмэх юм бол буцаад энэ манай төгрөг үндэсний валютын ханш буцаад одоо энэ экспортын орлогыг нэмэгдүүлэхэд илүү одоо хувь нэмэр оруулах болов уу гэж найдаж байна. 22 онд 8.8 сая тонн нүрс бидний экспортлогсон тооцоотой байгаа. Өнөөдөр 5.12 хүрч ийн гэдэг чинь мэдсэнгүү энэ төлөвлөгөөний биелэлтэй хангах чухал уу гэж бодож байна. Тэгэхээр энэ хэлийн нэвтрэлтээс шууд хамаарна. Яг л бид хэлээд бидний хийснээр болдог бол аливаа 20-30 саяг бол экспортлсан байх байлаа. Тэгэхээр энэ цар тахал гэдэг олон хүчин зүйл байгаа учраас хүндрэлтэй. Гэхдээ компани хувьд бол 8.8 сая тонныг экспортлох хүрэн боломжтой гэж ойлгож байна. 2021 онд нийтдээ 9.2 тэрбум долларын экспортыг хийжээ. Үүний 2.7 тэрбум Америк долларын зөвхөн нүүрсний экспортоос олсон байна. Нөгөө хэлбэл экспортын орлогын 3 дөрөв дутмын нэгийг нь нүүрсээс олж байна. Сүүлийн жилүүдийн судалгаанаас харахад нүүрсний экспорт 2017 онд 33.4 сая тонныг экспортод гаргаж 2.2 тэрбум Америк долларыг олжээ. 2018 онд 36.2 сая тонн нүүрсийг экспортлсон бол 2.8 тэрбум Америк долларыг олсон байна. 2019 онд 36.6 сая тонн нүүрсийг экспортлож 3 тэрбум Америк долларт хүрсэн хамгийн өргөлөг юм. 2020 онд 28.6 сая тонн нүүрсийг экспортод гаргаж 2.1 тэрбум Америк долларыг олсон бол 2021 онд 16.1 сая тонныг экспортод гаргаж 2.7 тэрбум Америк долларын орлогыг олжээ. Сүүлийн 2 жилийн хугацаанд цар тахалтай холбоотойгоор энэ хүү нүүрсний экспорт саарсан гэж хэлж байна. Тэгвэл 2022 онд 42 сая тонн нүүрс экспортод гарахаар төлөвлөж байсан бол одоогийн байдлаар 18 сая тонн нүүрсийг экспортод гаргаж жилийн эцэхэд 20 сая тонн нүүрсийг экспортлсон байна гэж тооцолж байна. За нүүрсний экспортыг нэмэгдүүлэхийн тулд за дэд бүтэц хил гайлын асуудал тулгамдсан асуудал байсан. За өнөөдөр 5 толгой гашуун суугаад 5 толгой зүүн баян хангийн төмөр зам ашиглалтанд орсноор нүүрсний экспорт нэмэгдэх боломжтой гэж харж байна.